Тэгвэл ард түмэн яасан эднэрийг сонгохдоо хуулийн дагуу та нар хулгай хийчээрэй гэж сонгоогүй үст дээ. Эднэр тэгээд хуулийн дагуу ажиллаад байгаа нь тэр юм уу? Тэгвэл бид нар тэгвэл хуульд ардчилсан парламентийн үед ингэж байгаа юм бол бидний тавих нэг шаардлага бол нэгдүгээрт их хурлын гишүүдийг ямар тохиолдолд ард түмэн өөрсдөө төтгөлзүүлэх юм. Тэр заалтуудыг бид нар шаардаад хүмүүсүүдээ санал авчиж хуулийн юунд нь өөрчлөлтөнд нь оруулах саналыг бид нэ тулгах хэрэгтэй байхгүй эднэрт тулгах нь одоо бол бид нэ гоохгүй шүү дээ. Хоёрдугаарт гэвэл тэр их хурлын гишүүдийн бүрэн эрхийг ямар тохиолдолд төтгөлзүүлэх юм? Мэдээж хулгайч хулгайчаа өмөрөхгүй энд парламентэд одоо эднэрийг буулгаад дараагийн хүмүүс гарч ирлээ гэхэд нэр зүс царай өөрчлөгдөөд л хിവэр байвал яах юм? Тэгэхээр нэгэн тийм эрх мэдэлд хүрсэн улсууд өөрсдийнх нь төлөө мэдээж хуульд санаачлахгүй шүү дээ. Тэгэхээр ард түмэн одоо ард түмэн өөрсдөө ингэж энэ олон өдөр энэ хөхөө өвлөө хөтөн зогсож байгаагийнхан хувьд аваад нь шүү дээ. Энэ хөтөн зогсож байгаагийнхан хувьд энэ их хурлын гишүүдийн бүрэн эрхийг ямар тохиолдолд хөлзүүлэх юм? Тодорхой заалтуудын энийг энэ хуульд нь өөрчлөлт оруулах. Гуравдугаарт гэх юм бол энэ ерөөсөө ард түмэн төрчин өөрөө угаасаа ард түмнийг удирдах ард түмэнд үйлчлэх ёстой үүссэн төрчин одоо ард түмэн өөрсдөө төрдөө үйлчлээд байдаг. Гэвч ард түмний татвараар энэ бизнесийнхний хүмүүсүүд ч гэсэн жирийн иргэн ч гэсэн нэг дэлгүүрт ороод талхаарсан ч нөтийн татвар төлөөл ингээл аваад диш бидний кармаас. Тэгэхэд тэр бидний татвараар эднэр үйлчлэгээ биднэрт үзүүлэх ёстой байтал эднэр өөрсдийнхээ эрх ашиг нийцүүлээд байгаа учраас энэ миний хувьд бол тэр нэгдүгээрт би гишүүдийг татан буулгах, хоёрдугаарт нь бүрийн эрхийг нь төтгөлзүүлэх, гуравдугаарт нь гэх юм бол энэ хуйлуудыг ингээд хүн хилцэх хугацаа гэж яриад байна шүү дээ. Эдгээр чинь өөрсдийнхөө байгаа үед өөрсөндөө тохируулад хуйлыг ингээд баталсан юм чинь тэр хүн хилцэх хугацааг хууль хууль дээр өөр байгаад байгаа. Өөр өөр байгаад байгаа тэр иргэн эрүүгийн эдийн засгийн янз бүрийн хуйлуудад байгаа тэр хүн хилцэх хугацаануудыг одоо бол жоохон 50-ын 50 өгөөд. Одоо тэр хүмүүс түрүүн Нямбаатар сайдын хилээд байгаа тэр энэ хариуцлагын тогтолцоон дээрээс нь байсан шүү дээ. Хариуцлагын тогтолцоон дээрээс нь үүснийг хамгаалаад тэр хөөн хилцүүлж 15 жил гээд нэг юм яриад байсан шүү дээ. Гэхдээ тогтолцоон 15 жил хэрэггүй байхгүй юу?